За, та бүхэндээ наслаг сайхан өдрийн мэндийг хүргэе. Ланд 300-аа оролцоод давхар iPhone 17-гийн одоо хонжуурт оролцох боломжтой байсан. Тэгээд Ланд 300-аа оролцсон бүсгүй маань iPhone 17-оо хожоод одоо шагналаа авахар ирсэн байна. За, ингээд азтандаа гоё танилцъя. Сайн байна уу? Сайн байна уу? Маа би шиг гэдэг. Бямх шиг гэдэг. За, хаанаас оролцсон бэ? Улаанбаатар Улаанбаатар оролцсон. Аха. За, манай суглаанд ер нь хэр оролцдог байсан бэ? Би ер нь л анх удаа л оролцсон. Анх удаа, вау. Анх удаа оролцоод, тэгээ Ланд 300-аа оролцоо. Тэгээ шууд iPhone 17 утсыг хожсон байна. За, таны сэтгэгдэл ямар вэ? Ер нь бол маш их баярлсан. Аз гэдэг утгаар. Манай суглаанууд ер нь бол нэг онцлогтой нь хүнд ерөөсөө санхүүгийн дарамт өгөхгүйгээр маш боломжийн үнээр суглаагаа явуулдаг. За, 1000 төгрөгийн суглаал манай дээр байнга явагдчихийдэг. Тэгэхээр та тэр талаар бас юу гэж бодож байна? Тань ямар сэтгэгдэл төрсөн бэ? Ер нь бол яг тийм санхүүгийн дарамтгүй. Тэгээд яг нөө манай гэр бүлийнхэн маань юу яасан л та, 30 мянган төгрөгөөр ингээд судлаа авсан гэсэн чинь маш их баярлсан. Тэгээд итгэн үл ер нь ямар их азтай юм бэ гээл дараа нь бол тэгжсэн. Тэгээд манай дүү мүү болохоор одоо яг нэг залуу 20 дэх хүүхдүүд тахгүй, тэгэнгүүт маш их сонирхож ирсэн. Тэгэхээр би оюутан залуучууд яг тэр 1000 төгрөгийн суглаанд ингээд орох юм бол үнэхээр аз юмдаа гэж байдгийм байх шүү. За, одоо ингээд азтандаа шагналыг бүгдээрээ өгцгөөе. За, ингээд iPhone 17 гадалж байна. За, маш их баярлалаа. За, та одоо энэ хавцсуу за өөрөө барих уу, эсвэл гэр бүлийнхаа хэн нэгэнд өгөх үү? Ер нь бол Азийнх учраас би өөрөө барина. Аха. Тэгвэл хоёлаа хамтдаа Азийн утсыг unboxing хийж үзэж болох уу? Болно. Тэгвэл unboxing хийцгээе. Вау. За. За. Цог шинэ iPhone 17. За, энэ байгаа. Ши мэдрэмжээ ингэж unboxing хийж ер нь бол үзэхгүй. Вау. За, энэ л гоё цаа цагаан юм утсан. За. За. Зэнаа, тэгэд өөрөө барина. Үнэхээр гоё юм, цэвэрхэн эмэгтэй хүнд бол тэгэхээр таалагдчих. Маш их баярлалаа. Баярлж байна. Аз гэж үл байд юм байна. Тэгээд ялангуяа энэ Grand Systems-ийн хамт олонд бол би үсээ ганцхан удаа л орсон. Тэгээд удаачгүй л яг азийн бодлого авсан. Гэхдээ бас хүн итгэдэггүй юм байлээ. Тэгээд яг энд ирээд ингээд утсаа барьж үзээ. Тэгээд яг л итгэж байна. Яг аз гэж үл байд юм байна. Тэгээд хүмүүсийгээ ер нь бол оролцоосай, азаа үзээсэй, аз юмдаа гэж үнэхээр байд юм байна шүү гэв. Тийм, танд бол ингээд баярлалаа. Тэгээд та дахиад одоо Алан 300-аа бас оролцох боломжтой байгаа шүү. Энэ чинь давхар урамшуулалтай байсан. Тэгээд ингээд танд баярлалаа. Цаашдынх нь ажилд нь амжилт хүсье. Дахиад азтан болоорой гэж ерөөе. За, маш их баярлалаа. Дахиад Баярлалаа. суглаандаа маш идэвхтэй оролцлоо.